штэ. Бүх юмчнаар амар манай ангийнхан дадлахт гарна. Нэргүү төмөрөө дадлагаа сайн хийчих юмсан тий. Харин тийм ээ. Дадлахт гарна гэхээр би нэг айхгүй байна. Харин дооёдоо санаа зовоод ах юм. Эртээд багш ингэсэн байхгүй юу? Дор зүрэн бос хүний зүрхээр яагаад гатгуулдаг вэ гэсэн чинь огцон дурлахаар гэж байгаа юм да. Үзүүлэнгээс бөөр авчаад нэргүй энэ бор шувууны өндгөө гэж юу? Ийм хүн яаж дадлах их юм бэ? Харин би бүр дор зүрэн санаа зовоод байгаа байхгүй юу? Нэргүү чи уг нь болоод дор зүрэнтэй цуг дадлахт гарчвал тий. Харин тийм ээ. Одоо чинь бид нар 3 дугаар курс гэдэг чинь төгсөхөд 3 жил тустай байна тий. Харин манай анги хайсан болоо. Оо. Та нөхцөл сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Хичээл номоо хийж гэнэ үү? Хийж байгаа. Тэгээд одоо нэг жаахан та нар чи ирээдүйд дэмжүүлэх улсууд ойлгосон уу? Ойлгоч. Энэ зай гаргахлаар юм яриад зогсчих юм. Давтаж барих хичээл ном байхгүй юу? Байгаа. Зай гаргахлаар юм яриад зогссон. Юугаа ярьдгийг одоо? Хэнийг ярьдгийг? Ядаргаад намайг ярьд юм уу яадгийг? Үгүй. Чи намайг та нар зөндөө олон жил ярьлаа шүү дээ. Болоо шүү дээ. Чи сайхан зүрсэн миний буруу юу? Ядаргаад нэг хоёр тугал шигнүүд гаргаж ирээд өөдөөс харцгаагаа зогсоо. Бололтоо та нар. Би өнөө өглөө хичнээн сайхан энергитэй орж ирсэн. Их юм бүтээн, их юм хийн, шинжлэх ухаанд нээт хийн гэж орж ирсэн. Тэгээд хоёр үл мэдэгдэх нүд гаргачаа тэгээд өөдөөс хараад зогслоо гэж чинь хамаг энерги аваа ичих юм аа. Одоо би яг юунаас эхлэхээ мэдэхээ болчлоо. Багшаа та манад юуны хичээл орох вэ? Яа нэг хичээл орно. Нөгөө нэг юу орох байхгүй юу? Нөгөө нэг юуны? Юу? Юу ахгүй да нөгөө юу? Одоо би таартай адилхан оюутан байна. Ямар багш шиг харагдсан юм бэ? Хэлэх гэсэн чинь ерөөсөө санаанд орж ирэхгүй юм. Би чи 16 жил жилээ жилээ авсан шүү дээ. Тийм хичээлийг хийж нэрийг тогтоох. Хаашаа явж байгаа юм? Тийм байна уу хөшөө? Миний сайн бол чамд ямар хамаатай. Тийм хөшөө би гоц. Хичээлээ чи хотроод чиний зөв үү? Буруу буруу хөшөө. Чи буруу юм бол чи ажлынхаа шиг яа карманаас кармараа ав. За битгий маялаад оюутан гэдэг чи мэдээ шүү дээ. Энэ чинь битгий ичихгүй яах юм бэ? Одоо хүн гошхруулаад загнуулаад ах юм ядаргаатай юм байна. Чамайг хэн гэдэг юм бэ? А намайг хүрлээ гэдэг. Манай ингэ чи шалгалтаа өгсөн үү? Тий. Би танаа ингээд жилийн жилөө дээрээс орж ирж шнэ. Ах нь яг одоо шалааг байна 16 жил жилийн жилээ авсан. Бид нар чинь дөнгөж 3 дугаар курс тэгэл өөрөө юу гэсэн үг вэ? Би одоо юу гэх юм бэ? 16 дугаар курс гэх юм уу? Яа. Тэнийг байна нэрээс. Чи яасан шалгалтаа өгсөн үү? Оо шалгалт өгсөн өгсөн. Би танай курст орсон чи төвшин тогтоох шалгалт гэнэ үү? Шалгалт авч илээ. Тий авсан шүү дээ. А хэцүү хэцүү. Яг яаж шалгалт өгснөө ярих юм бол бас эвгүй юм болно доо. Гэтэ асуултанд хариулсан. Хариулсан хариулсан. Гэтэ ер нь бас нэг цааш нааш нь яриад ирэхгүй. Нэг л асуултанд хариулсан. Тийм үү ямар асуулт вэ? Тий яг овг нэр хэн бэ гэсэн дэв хүрэлэх өгсөн. Тэр болмаа. Хүртээ. Чи нэрээ оюутныхаа билетийг авсан уу? Авсан авсан. Өчтөр авсан шүү дээ. Оюутны билетээ аваа гэсэн чи бас ядаргаатай юм аа. Яасан бэ? Автобусан дээр бол ингээд кондукторд оюутныхаа билетийг үзүүлдэг байхгүй. Тэнгүүт оюутны билет нэг хараад, нэг над руу хараад, нэг билет руу хараад, нэг над руу харж ирсэн. Хүүшээ миний дөө ийм шин тэтгэврийн дэвтэр нээгдсэн юм уу? Ямар уусаа юм бэ? Ядаргаатай. Манайха доо юм. Та сайн байцгаана уу? Юу байцгаана? За юу юм? Явуулсаар та оюутан уу? Тийм байна. Та яагаад хичээлээ отроод ирж байгаа юм бэ? Тантай би ямар жинаш харж байна? Юу юм бэ гэж би залуу хүн багш байна. Оо сайн байна уу та? Миний сайн уу чамд хамаагүй. Хичээл бол цагийн юм цагтаа байх хэрэгтэй. Цагийн юм цагтаа. Нөгөө зөрөг оюутан гэдээс юм уу? Тийм шүү дээ. Чи одоо мэдчихэж шүү чамайг аа. За яг зарим баг курсыг нэг ингэж яг нэг фанс юм мөнгөтэй болдог байхгүй юу? Өгчтэй залуу байна. Танд чи юм дээ. Хүрлээ. Аа зөрөг зүрх. Хөш дадлах дарсчихсан. Балаач юм би. Яасан? Нэргүй би одоо буруу хардсан болов уу? Юу? Чи энэ хүн яаж тариад байсан бэ? Би сая цагийн тариа дээр гарлаа. Би юу ингэж ингэж чаад ингэ хатгачихдаг шүү дээ. Ямар балаа юм бэ хөш? Яасан? Арийнхаа араар ингэж Тийм шүү дээ ингэж ингэж чаад ингэ хатгахгүй юу? Ямар баларсан юм бэ? Би буруу хардсан байх. Яасан? Яава. Зүгээ ингэж үжиж ингэж байгаа ингэж. Яана ямар балаа юм бэ? юм бэ? Ааш тийм хаа уурлаад байсан юм аа. Тийм ээ. Арай. Үгүй шүү дээ бүгд ингэж ингэж тарж игээд бүр 3 тариатай байсныг аваа 3 3 9 удаа гэсэн. Тэгчээ юм биш. Тиймэрхүү юм хэрэг мэдэхгүй нэр арай. Тэрнээс гад даралтын аппаратаар даралт юм шүү дээ. За Хаан сонсд юм бэ? Мэдгүй чи тий. Духан дээр сонсч юу сонс? Ямар Чи болооч те. Чи энэ дэргийг мэддэггүй юм уу? Яа тий. Хүү чи ирээдүйд дэмжүүлэх хүн чи арай ихтэй нэр чи. Чи духан дээр сонсдог те. Хүнийг нь булчин дээр сонсдог байхгүй юу? Йоо, хичээч ийм мэддэггүй юм уу? Мэддэггүй. Хаан сонсдог. Хичээч мэдгүй юу? Хаан сонсдог. 3 дугаар курс ээж. За яг ангийнх маань хилээд өгчих л дээ аа. Мэдгүй юу нэрээ? Мэдгүй. Би ч мэдгүй. Тэр чинь зүрхэн дээр чагнадаг байхгүй юу? Зүрх үү? Тийм зүрх. Оо, тэгвэл амарх юм биш үү? Дорцороо зүрхэн дээр нэн дээр нь тавиад гүцээ юм биш үү? Ой, ой, ой. Зүрх, зүрх, зүрх аа. Даяа. Зүрх, зүрх, зүрх. Хүрдээ зүрх зүрх зүрх. Зүрх. Аль нь хоёр давхар явж байгаа шүү дээ энэ хоёр. Энэ юм уу, энэ юм уу? Энэ юм уу? Аль нь юм бэ? Аа за за за. Биш манайха одоо тэгвэл 3 бензтэй болсон юм шүү дээ. Тэглээ шүү дээ. Оо бас 3 бенз байна. Гамбаа яасан юм? Гамбаа чи ихтэй үү? Ихтэй шүү дээ. Оо гамбаа ярьж байна. Энэ юу харвас сонсох юм байгаа учраас нэрээ. Сайн мэцгэн үү? Сайн. Йоо нэрээ 2 3 жил дандаа октооднээс сурсаар байгаа зүйлдээ бүр өөрийгөө ирүү имүү гэдгээ ч мэдхээ байлаа нэрээ. Өглөө босоод толны урд пүүдэр эрдэнэ сууж явах шиг нэрээ. Энэ нэрээс сонин гараад хажууд нь удахан байвал алгачмаар яриад та нэрээ. Юу гэдэг юм бэ? Гамбаа. Чи хаа дадлахад гарч байна? Чамд ямар хамаатай? Энэ битээ таарахгүй. Энэ дооёг харахаар нэгдүгээр курсынх нь явдал санаанд ороод идэгий. За яа тэр битээ. За яа ярьж ил та ингэсэн байхгүй юу? Дооё анх нэгдүгээр курст орж ирэхдээ ийм хоёр хатан сайрцсан. Тэгээд хоёр нэгт өнө модон чамдаа барьсан хүүхд орж ирээ. Одоо энэ нөгөө UB Mart худалдааны төвийн ийм урсдаг шат руу яаж гардгийг мэдэхгүй. Нэг хөлөө урсдаг шатан дээр тавиад, нэг хөлөө зүгээр шатан дээр тавиад шпагат суучдгийг. Яна дооё ямар ичмэр юм бэ? Оо би энийг сонссон юм байна. Энд чи их нэгдүгээр курсд орчоо ингээд явж байгаад ангийнхаа хүүхдээ явж байгаад засгийн газрын ордны хардлагт явжсэн юм байна л да. Тэгсэн энэс асуусан юм. Чи бид нар хаа явнаа гэсэн чинь мань үе ийшээсээ баахан харж ирсэн засгийн газрын орд нэг том орсон. Оо бид нар захиргааны ард явж байна гэж явсан. Манай сум захиргаа гэдэг юм чи. Тэгээд манайх өнөөдөр дадлахтай шүү дээ. Тийм шүү дээ. Таны өш. Өнөөдөр хотын бүх инженер ажилтны ярихгүй. Инженерийн баярын өдөр гэсэн шүү. Дандаа оюутнуудын өдөр гэж хэлээ. Тэдэнд оцсон юм гэдэг нэрээ бодно шүү. Тэгнэ тэгнэ. Юу нэг дадлах. Чи харин намаас авч идэм бэ? Яаж асуух юм шүү дээ. Надад аваад гарсан шүү дээ. Нэг юм уу хоёр юм шат сонссон шүү дээ. Оо ямар баларсан юм бэ? Яна даа. Хэцүү төгжрээ. Энэ төгжрөл лав 4 цаг болно. Яг энэ өдөр ингэ төгжиж байна. Манайхыг хам хамрааж ихэд зогсож байгаа. Арай хэтрэх юм аа. Яах вэ? Би энэ муу энэ. Харин тийм ээ. Гинт даралт нөхөд унчвал яана. Яана. Эмнэлэг аваа явах уу? Шишгэн дээр үү? Тэгээ тэгээ. За тэгээ доо. Хурдаараа таяа. Яа. Ядах шинэ дэргүү. Амрыг. Амрия. Таахгүй наа. Яаж? Оо компьютер газар явна шүү дээ. Та нар ч одоо оюутнууд юм уу хайш? Яаж юм? Яаж юм? Хоорондоо консулт мэнсулт гэдэг юм яриад их юм. Оюутнууд юм уу? Муухан юм чи сайн оюутнууд аа. Жинхэнэ эмчнэр чи яатсан юм бэ? Амарч байгаа. Үн одоо. За бушуултаа түүний амьстай та нар. Туслан дуусгах тань яах вэ таяа? Өшөө туслах. Одоо тусал чинь дууслаа ингэж явах. За хэдүүд яана. Туслаа гамнаа. Гамны шүү. Яаж ингэж болдго юм уу? Сайгиш оочч уудаг үстэй тэндээс тайлсан шүү. Чи яг гүлээ чагнаа яаж? Аа, би худаа. Яаж юм? Чи Яасан? Зүрх зогссон байж тээ. Чи юу яриад байгаа юм бэ чи? Би амьд байгаа үстэй чи энэ тал чагнаач. Дооё, дооё. Чи дандаа ингэж яах юм бэ? Зүүн тал чагналдаа чи. Зогссон байж тээ, сүртэй шүү дээ. А зүрх шиг юм чи байж байдаг. Чи ямар сонь. За яа яа яа. За явъя зүнрээ. Оо хин бэ? За сайн байцгаана уу? Өө сайн аа бэлгүнэ. За сайн яах вэ? Чи миний өрийг өвлтөө ш. Үгүй шүү дээ. Чи өгнөгөө чи дуудсан шүү. Хөөш бэлгүү. Үй боёо. Сайн. Миний өрийг яасан бэ чи? Таны өрийг би найдвартай эндээс авдаад бод ингээд өвлөө. Өө энэ бүр өрийн сүлжээ үүссэн юм байна шүү дээ. Чи өгөөрөө. Би найдвартай заяа. За явъя зүнрээ. Тош нэргөө. Чамд одоо байхгүй чи манайх руу ороод тайлбарлаад өгч. Аа чарчна. Би отоохын хилчээд гараад ирээ заяа. Удахгүй байсан. Нэргөө юу гэж байгаа бэ? Би ганцаараа яах юм бол нэргөө хой. Хой. Яаж байгаа юм бэ хөөш? Өө яаж байгаа юм бэ? Нөгөө нөгөөд яваад гэж байгаа юм уу? Тэглээ шүү дээ. Үгүй тэгээ би яах юм бэ хөөш? Өө энэ бүр амар юм болох юм байна дөө хөөш одоо. Одоо явж яд юм хоёул эсвэл Хоос насыг аваад уу? Эвгүй юм да. Бас эвгүй юм да. Дээр нэг юм байхгүй болохгүй юм байна да. За эвгүй юм да энэ. Ямар хайш юм бэ? Яаж өө энэ харагдаа энэ одоо чи чөлөөтэй хий орж ин штэ. Дэрүүд бүр хий явж орж ирээд штэ. Зүгээрээ хүн чи хий хэрэгтэй байдаг штэ. Хиймэр гэж байна штэ. Тэрнтэй ч адилхан штэ ахаа. Хэмжээ хэмжээ. Хий орохоор хиймэртэй болдго юм уу? Тэр амар хиймэртэй болж байгаа юм байна. За за явъя да дүү. Тань тайвшруулах. Тэгээ тэгээ. Яа яа яа. Яа шүрмэс таг. За за. Наад юм чи хамгийн сайн. Аа сайхан болж байна. Ямар сайхан тайвшруулах вэ? Ямар юм өгч үү дүү? Юу бидний зэ? Аа? Оо энэ санаагаар болдго юм байна шүү. Аа сүрс. Яаж вэ хөөе? За сайн уу та. Сайн уу. Манайх энэ 5 давхт нөгөөд ороод ирсэн шүү дээ. Үгүй дүү. Тийм тэгээд таныг харин сая цонхоор харлаа. Цаа чи олдод ахын одонгийн нар болоод манайхан бөөнөр зүгч чаддаг чинь. Олдод ахын нар. Тийм. Тэгээд таныг яг одоо дагуулад ороод ирээ гэсэн. Явъя гэж одоо. Яха. Энийг орохгүй бол ёстой нэг болохгүй юм тааваллоо. Ахын найр болоод ирнэ гинэ. Энэ орох аяг амт 100 цаг гараад ирэх болохгүй. Хоёроо явъя. Хурдлаарай чи. За их орохгүй л ясаа хадуу. Та удаж удаж. Өө энэ одоо. Өө энэ одоо яана вэ? Таньдаг хүн тааруулж өгөхгүй түргэний машинаас гээвчлээ гэхгүй юу? Энэ хоёр дээр жинхэнэ Өрөө шилжүүлчих үү? Юу гэсэн үг юм? Аав ээж хоёр нуурлаад болтгүй. За би чамаас өрөө авах боллоо мэдүү. Бид хоёрын хооронд тооцоо үлдэг ойлгосон. Баярлалаа. За баярлалаа. Хит явъя. Явъя гэж нөгөөд чинь байхгүй. Оо хайц юм бэ? Мэдгүй ийш аягны амсар зуун гэж явсан шнэ. Таны чи яваад ирсэн бэ? Оо тэрний илж байгаа гэ. Оо заяа. Ямар аймаг дээр өсөрөө. Заяа. Я жинэс татгаа өсөрөө яа. Дөрвөө. Чи яаж байгаа юм бэ чи? Чи юм чухал ч хүн юм байгаа зү? Яах гэж арх ууж байгаа юм бэ чи? Хөөе хөөе. За одоо болов. Хин чамайг арх уугсан юм? Оо ингэж болохгүй дүүнэр өөш. Далуу ус ингэж болохгүй шүү. Юу яа? Ах нь өөрөө явчих. Ах нь өөрөө явчих. Ингэж болохгүй. Би ингэж шүү чи. Ингэж. Чи танаас сууж байгаа байхгүй. Ойлгож байна ойлгож. Танаас сууж байгаа байхгүй. Хин чамайг арх уугсан юм? Ой танаас юу? Оо тэр яаж юм бэ тэр нэг юм. Ой миний дөө хөөш хайчгүй ах нь яах юм бэ? Ой нэг нь хөөж явчихлаа шүү дээ. Амар сохж байна. Амар сохж байна. Жохон тий. Жохон тий. Ос дүү. Ой энэ бүр амар юм бол. За хийж. За сайн байна. За юу болж байгаа дэж? Юу талбад согтуу гам юм уу? Үгүй ээлж гарсан юм. За согтуу ирүүч л да. Миний дөө чи ойлготой ээлж гарсан юм ахыг авч явж. Маа энэ тооцоог нь ах нөхч. За тэгээ альтагаа аваа явж чадахгүй. Оо чадахгүй. Альтагаа аваа яв. За баярлалаа миний дөө. Ёстой баярлалаа миний дөө. Зүгээр ээлж гараад амарч байгаа маа манай дүү юм байна. Хош. Ээж өсөй нөө. Юу яриад байгаа юм бэ? Юу хаа? Юу хаана байна гэж чи? Юу хаш ёо. Чи ажлаа хийж яваад намайг авч явсан байгаа үү? Би бодохгүй нэргүй ажил байв. Нэргүүгээ гомдогоод тийш явуулчихсан одоо. Нэргүүгүй. Тэ. Ямар боловч би юу санахгүй ш. Санахгүй шүү дээ санаа. Яа чулуу өвдөд өгөх ахаа. Ирэх хүн байна би танаас нэг юм гүйчих. За, та нар ганц шил арх олоод ирээч. Одоо би юу? Одоо би одоо архид явах юм та нар намайг авч явж байгаа юм. За би та нар хэлэх газар чи хэл. Ямар амар дураараа юм бэ энэ одоо. Оюутнуудыг гаргаа жинхэнэ чидэр байхгүй энэ хүнийг архид явуулаад. Тэгээ би одоо арх авах юм даа тэгээд аваад ороод ирлээ шүү одоо яах вэ? Ойлгосон уу? Ма. Чийсэн юм аа. Хараа ойлгож байна уу? Яста баярлалаа. Энэ чийсэн эрүүл мэндэд хэрэгтэй юм да. Ойлгож байна уу? За ойлголоо. За яста та жинхэнэ ирэх хүн байна. Тэгэхээр ерөөсөө ахнаас давнаас халтаагаар та. Үгүй яах яах одоо тэгээд бас муухай юм да. Эмнэлэгт очиход амнаас арх хүнээс тээд бас тийм биз дээ. Бас эмнэлгийн байгууллага бас болохгүй шүү дээ өвчтөө. Аа. Нэг арга байна л да. За. Нэг миний хоёулаа. Шууд цуцсаа. Оосах. Өөч. Оосах. Оосах. Таавар навчдаг юм байна. Энэ таны арга байна шүү дээ. Одоо араас ирүүлж үгээд байгаа. За. Аа, за. Бай бай. Би дүүний хүн. Жинхэнэ хүн шүү. Аа, яста жинхэнэ. Хаач явсан халаалтайгаа гэж. Ану. Юу яа? Дагаад. Зүгээр ямар амар халуулж байна. За бодоо. Бодоо. Яста бай. Жинхэнэ. Далуу ус яах вэ? Тийм бидтэй мэдээ. Энэ юм Монголын ёс гурав. Оо яа. Ямар амар халуурж байна. Э, за бодоо. За, ихэн зэвэрхүү болт байж дээ. Олоо. Олоо. Заяа. Чи толгоороо загсан чинь толгой эргээд гэртээ харж чаддгүй. Чи найзаа ястаа уушлаа. Тэрэг ор найзаас юу санахгүй. Чи намайг гэртөргөөд өчтөх үү? Гэртээ. Аа. За ахыг яах вэ? Харин яах вэ? Ахын сэтгэлээрээ. Сэтгэлээрээ шүү ахын заяа. Аха. Аа. Тусал тусал шин туслаад залгаад байж байгаарай. За, баярлалаа. Дүү баярлалаа. Хош ахыг нь онш юу болсон бэ дүү? Үгүй та Эрдэм номын мөр хөөсөн хүн байж тээ чи. Тааруулаад нэг хаяа 100 г удаж байгаа чаа. Танд спирттэй битээ дутсан байна. За баярлалаа дүү. Яа, за ер нь шууд энэ тус руу оръё дөө. Аха. Ямар цааны юм бэ? Яасан юм бэ? Би нэргүүд хайртай байхгүй юу? 5 жил хайртай гэдгийг хэлж чадахгүй явсан байхгүй юу? А яасан буянтай хүн бэ? Өнөөдөр би өөрийн хэлэхэд зориг ороо сая хэлсэн чинь нэргүү ч гэсэн надад хайртай гинэ. Зүв. Энэ дүү амьдралаа ихэднэ штэ. Үгүй яа. Одоо түүний эдийг хонж магадгүй та өөрийгөө бод. За энэ ч хүнд асуудал байна да. Одоо насилг аваад яв 337 насилэх тушаагаараа мэдүү. За. Ой за за тэгээ та. За тийм. Аа. За явъя та. За тэгвэл ах нь явъя та. Одоо хоёр дүү амьдралаа эхэлж байгаа юм бол аа. Тийм ээ. Би ч одоо ээ үсгээр эхэлсэн газар руу явна штэ. Эмнэлгүү эрүүлж өгөх үү. Эсгээ гараач бодоорой. Сайхан байна. Сони юм да хүний амьдрал гэж. За энэ зам дээр гэдэг шиг замын төвчрээр суу цааштай үтэйгээ учрах гэж. Сайхан амьдрал байна.